Нээрдээ бол жирэл хичээлж байгаа. Энэ намраас хойш тэгээд энэ 12 дугаар сургуульд Мөнхжаргал багш дээр хичээлж байгаа. Нэг жил теннисээр хичээлж. Манай багш хамгийн мундаг багш. Бид нарыг ингээд тултал хичээллүүлнэ. Чи ийшээ гүй, чи ийм байна. Гэхдээ чи мундаг байна, сайн байна гэж үргэлж намайг дэмжинэ. Бид нарыг бүгдэнгийг нь дэмжинэ. Тэгээд би бас 3 дугаар байранд орсондоо маш их баяртай байна. Анхны тэмцээнд тэгээд азаа сараад ороод түрэл медаль авчихсан. Тэгээд би дөрвөн хүүхэдтэй тоглоод гурвыг нь хожоод нэг нь хожигдсон. Анхны медаль гэхэд аймар гоё санагдсан. Ер нь бол нүдний хараа маш сайжирна. Тэгээ ийшээ тийшээ гүйх, хөлийн хурд бас сайжирна. Тэгээд ер нь бол оюун бодол бас сайжирна. Яавал алдуулах уу, яавал оноогоо авах уу гэдэг бас сайжирна. Чадахгүй юмнуудаа аваад тэгээд ер нь хөгжөөд тэгээд ер нь хөгжилтэй. Дэлхийн номер 1 болно даа. Манай эгч бас сайн теннис тоглодог. Тэгээ би эгчтэйгээ адилхан бас теннис тоглоно гэж бодож байгаа. Одоо цаашдаа хичээллээд ер нь олон олон медалиудыг авна гэж бодож байгаа.